улсын өвч мөн хотоос Дэгэр өгөөний төрүлэг нэг шинхэн дугаараа Кемэрлэг цоглог залуусын игшиг хэлбүүд өөрөө нэгэн бүтрүүлээ давхтай өргөн барихад бэлэн болоод байна. Хангай залуу самтгийн хаан хамтгийн хэлэгч ад жаргал хамтгийн гоцол дуучин өнөр сайхан хамтгийн гишүүн дүүрэн баяр хамтгийн гишүүн дэмбрэл дарамтан дорж хамтгийн гишүүн билгүн за хангай залуус мэдээж энэ сайхан цэгэрдэлгцээр шилдэг суугаа аав ээжийн хандуус таньдаг мэддэг бүх хүмүүстээ халуун сайхан мэдчилгээ мэдээж байж байгаа. Энэ сайхан мэдчилгээ хангай залуус үзэгч та болно өргөн барьж байна. Монгол улс цугаа тэгээд ээ за болон тэгээд хамаатан сад найз нөхөд бүх таньдаг мэддэг хүмүүстээ энэ цашаан гэлэндүүдэд мэд өргөж байна. За ингээд Арангай аймгийн цэцлэг сумд суугаа аав ээж хоёртоо Эрдэнэ татц цуугаа хайртай нь хайртай хоёр үлдээл энэ хорогийн хамгийн сайсан хүнд нэгсэн ирэв баярын мэдээгээр төвшүүлье. Монголчуудаа бүгдээрэнд нь аз жаргал сайн сайхан бүхний хүсэн ирээё. Туу аав ээж болон ахトゥ наваа тэнд бүх хүмүүстээ өнөөдөр мэдээ. Монгол бүх хүмүүстээ аз жаргал бүхний сайн сайхан мэдээ. Бос ордтойгоо бүх багтаа амжилт хүсье. Эхнэр үрдтэй мэд төргөө. За ингээд Сэлэнг аймгийн Хөдөр сум цугаа аав Хутласрын ээж гэрлээ болон ах эгч нартаа намайг таньдаг бүх хүмүүстээ нийт хөдөрчүүдтэй монголчуудаа өнөөдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Ийгөө нэвтрүүлэг үзэгч тавлнаа өргөлд бэлэн бол нэгдүгээр шатны тэмцээний эхний салхийн хагалж байгаа хангай залуу хамтгаа тав хөтэй 58118 дугаартай. Манай гэргийн залуус дугаар нэвтрүүлгийн салхийг хагалж байна. Амжилтээ Үсэл мөрөний ооч болон гялза хүний орчлон жаргалын гээ одоорсо үуч дидхи нараа тойрон эргэж бай өвчин дидхи чандаа хичнэ айтав нэгдүгээр шатны тэмцээний дараагийн хоёр дахь оролцогчд Солонгос улсын Өвчнөх хотоос бүтгэн явж байгаа Дэвид Карако нэвтрүүлгийн нэгдүгээр шатны тэмцээнд хоёр дахь оролцогчд Сарнай Үсчин гоо сайхны салууны Тусгай Садар хамтгийнхныг өрн залж байна. Тусгай Садар хамтгийнхан хамтгийн хадагч Баясаглан хамтгийн гоцол дуучин Төвшин Жаргал хамтгийн гишүүн Мөнхөт хамтгийн гишүүн ган чимэг хамтгийн гишүүн ган сүх зэ энэ хамтгийн нэр ямар сайхан нэр вэ? Тусгай Садар дооных нь нэрээр Өсчин гоо сайхны салон эцэг байгуулагдсан бай удаж гэнэ үү? Ээжэн бүлд ажиллаад 5 жил болж байгаа. 5 жил болж байна. А 5 жил Тусгай Садар бас байгуулагдсан хэдэн жил болж байна? Нэг он жил За ингээд цэгэр дэлгэцээ үдэн суугаа нийт Монголынхаа ард иргэдтэй
бүгд нь эрүүлэн гад жаргал өвсэй дээд аав ээжтэй эхнэр хүүхдтэй та бүддээ бүгд ч хайртай шүү гэдэг энэ цэгэрд хэлэхээр та бүддээ мэдчилж байна гэдэг хүн утгахуу очноо хэлээ да. Монгол цугаа аав ээж болон ах дүү нартай эрүүлэн сайн сайхан бүхний хүсэн өрөөё. Хүүнийнд ажилт амьдраа сайн сайхан байгаа. Утгахгүй хүн очноо. Аа сайн байцгаана уу? Энд хүрэлцэн ирсэн монголчууд та бүхэндээ эрүүлэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. ТВ тарокед Занг телевиз үзэж байгаа нийт монголчуудаа энэ үеийн гал алуу мэндийг хүргэе. Аав ээж ах дүү нартай хүн сайн байгаа шүү гэд энэхүү сайхан тэмцээнд оролцож ирсэн нийт монголчууд та бүхэндээ та бүхэн минь дуу шиг ууснд хөгжим шиг хөглөгдөж дурлал хайрын тэнгэрт бурхан шиг явах болтой гэж өрөөё. Гэрдлэгсэж ертөнц суугаа намайг таньдаг болон тандгүй Монголынхаа бүх ард түмэнд сайн сайхан бүхний хүсийн өрөөж Улаанбаатар хотод суугаа ээж долгор том ах Баянмөнх ах Батмөнх игч нацаг ням болон Адам аав ээж ах дүү төрөлсөд бүхэндээ мэнд хүргэж баярлаа баярлаа. Тусгай салаа хамтлагийнхан та бүхэндээ 51543 дугаартай тусгай салаа дугаар өрсөлдөхөд бэлбэлсэн байна. Амжилтсэй та бүхэн. Хөдөлгөөлөхгүй онцоо даадуур билүүлэн бид садаа жигсэгс тулаанд бидэн байна. Саатыг доор сарах би ахахтаа. Тусгай садаа ачхан, бүгийн доор жигсэн. Тусгай садаа ачхан, төрхийн заадыг давдаа. Тусгай садаа ачхан, бүгийн доор жигсэн. За баярлаа. Тусгай салаа хамтлагийнханд баярлаа. Одоо нэгдүгээр шатны тэмцээний 3 дугаар өрсөлдөгчд хатан хамтлагийнхныг өрн залж байна. Хамтлагийн гадагш Отгон Баяр, хамтлагийн гоцол дуучин Бимба, хамтлагийн гишүүн Анхол, хамтлагийн гишүүн Баягдмаа, хамтлагийн гишүүн Тогруу. За тэгээд мэдээж ахан дүүстэй өргөн барих мэдчилгээнүүд бол мэдээж байж байгаа тийм ээ. Нийт монголчуудад энэ өдрийн мэндийг хүргэе. Монголд байгаа ах дүү нартай болон аав даа эгчтэй бүгдэнд нь байрын мөн төрөөд охин утахгүй очно гэж нэрэ. Би болохоор хайрт ээжтэйгээ байдаг болохоор ээжтэй энэ өдрийн гал алуу мэндийг хүргээд хүн сайн яваа шүү гэд. Би бас ирээд 12 болж байгаа тадаа цог өрсөн шүү дээ онгосоор. Тэгсэн. Ирээд тэг болохоор ээжтэй нав танд бүх хүмүүстээ энэ өдрийн гал алуу мэндийг хүргээд мөн та бүхэндээ энэ өдрийн бас тийм ээ амжилттай оролцорой гэдэг өргөе. Баярын мэнд хүргэж байна. За бүгдээрээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээ Монголд байгаа ахトゥ болон хайрт хүүдээ бүгдээрээ наад зардал хүсье. Хамт оролцож байгаа багуудаа амжилт хүсье. Ингээд Говьт аймгийн төв рүүсэмд суугаа ээж болон хоёр дүүдээ энэ өдрийн мэнд хүргэе. Ингээд баярлаа. Хатан хамтлагийнханд баярлаа. Хатан хамтлагийн одоо 58487 дугаартай. Эхөрн дугаар өрсөлдөхөд бэлэн болсон байна. Thank you.
Солонгос улсын хүчирхэг удаас зохион явуулж байгаа энэхүү нэвтрүүлгийн дараагийн дөрөвдүгээр зөвч Соён хамтгийнхныг орон залж байна. Соён хамтгийнхдээч Отгон Баян хамтгийн гоцор дуучин Ууган Эрдэл хамтгийн гишүүн Соёл Гэр хамтгийн гишүүн Отгон Ям хамтгийн гишүүн Батот. Юуны өмнө энд хүрэлцэн ирсэн бүх монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд Цэнгэр Тэлгцээ үзэж ТВ Караоке нэвтрүүлгийг өнөөдөр үзэж суугаа бүх монголчуудаа хайртай гэр бүлийнхэндээ болон намайг таньдаг бүх найзуудтай хамт олондоо энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд та бүгдийн амьдралд чинь гэрэл гэгээтэй сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Сайн байцгаана уу минь. Энд хүрэлцэн ирсэн энд монголчуудаа энэ өдрийн мэнд хүргэе. Тэлэд үзэж байгаа Монголд байгаа гэр бүлийн хэн болон хайрт ээжтэй энэ өдрийн мэнд хүргэе. Хайртай шүүхүүн утгах очно. Ингээд Монгол улсаас угаа хайрт аавдаа ахтаа маш их хайртай шүү. Монгол цугаа Эрдэнэ дотод цугаа аав ээжтэй маш их санаж шүү. Хүүн 3 сарын дараа яваад очно гэж хэлээ. За ингээд энд хүрэлцэн ирсэн бүх монголчуудтай хамгийн дөрөнд баярлаа гэдгээ хэлээ. За тэгээ Монгол цугаа намайг үзэн суугаа аав ах ихч намайг таньдаг найз нөхөд болон бүх Монголынхаа ард түмэнд энэ өдрийн амар амгалан айлтгая. Соён Бамтгийнхан 58652 дугаартай алтан зур дугаар өрсөлдөд бэлэн болсон байна. Шинбонцын шүүдрээ дангон цэцгэн дэлгэрдээ нарны дансаг гэрдээ галбир хамбийн дүүждөө зогч сүнри батхан зогийн газрын экшиг хатгийнхныг орон залж байна. Хатгийн хатгч алтан чимээ хатгийн гоцор дуучин жавхлан төгөлдөр хатгийн гишүүн бидгүн хатгийн гишүүн энкол хатгийн гишүүн баттөгс. Яа баярлаа. Заанго монгол сууж байгаа хайртай аа болон тэнэр хүүхдтэй та нартай айртай шүү. Тэгээд хүүнийнд өнөөдөр сайн сууж байна. Өнөөдрийг бид төргий. Монголчуудаа хойтээ. Хүн дархан уул аймагт оршин суугаа амьдарч байгаа төрсэн охин хуландаа болон төрсэн гэр бүлийнхэндээ болон намайг тэндээ дарханчууд та бүхэндээ энэ үеийн мэндийг хүргэе. Эвшиг багийнхан, манай багийнхан та бүхэнд үнэлгээ төшөлд байна. Хүлээн авна уу. За ингээд энд байгаа монголчуудаа энэ өдрийг бид төргий. Тэгээд Дүү аймгийн Лүн сумын авч ярьта. Өрмөнд үргэе. Сайн байгаа шүү. А Монгол цугаа хайрт аавч хоёрт олон хоёр ах, хоёр бэр ихч дүү нартай маш их хайртай шүү. Сүгүүртэй юм шиг завуусны. Got you, man. Sick and foremost.
Гоцот дуучин одоо тав хүндээ 58247 дугаартай. Хотын цэнхэр гол дугаар. Гоцот дуучдын шатны тэмцээнийг эхлүүлж байна. Тасгасаа хамтгийн гоцон төвчин төвшин жаргал. Та бүхэнд 58131 дугаартай Монгол улсын үдшиглэнго. Өдөр найчдсэн сүмсага хуруугаара үний бүгэ аядасан сүнтай дронг сэтгэлээрээ бидний хайрмаа Бимба 51640 дугаартай Монгол улсын шилэн дэргүүний ажилд дуучин төрмөнтэй дуулсаар авитны сайн мэдээ. Энэ хүлрэл дугаар өрсөлдөхөд бэлэн болжээ. Амжилт хүсье. Чарты мутэку
За соёон хамтгийн гоцод төвчин уугийн эрдэнэ одоо та бүхэндээ 58645 дугаартай. Цэцэг хамтгийн дуучин Батуурдын дуусна та бүхэн сайн мэдээ. Зая дуугаар өрсөлдөгөл бэл бож амжилтсэн. Өчтөний шатны төвчний төвчний тавд хорцогч Эгшиг хамтгийн гоцод төвчин Жавхлан төгөлдөр 51513 дугаартай санах тусам дугаараа энэ ширүү өрсөлдөд орцоход бид болж амжилтсэн. Баярлаа. Тэгээд та бүхэн маань одоо маш сайн бэлдэж, маш сайн оролцож байгаад бас баяр хүргэе. Энэ тэгээд шивчний ялж хилцэн сэ үнсэн дээрс багийг тавуулан гин үлдээлээ. Тэгээд одоо суглаад одоо дуугаар одоо хамгийн одоо шалгуурч гарч ирнэ. Ингээд та бүхэн амжилттай оролцох өсөж гэнэ.
нэг номерыг сугалсан хангайн залуу савтай хамтгаа ярдэгч аз жаргаа энэ шидний тэмцээнд дуулагдах дууны нэр байхгүй зөвхөн дугаарыг та бүхэнд хэлж өгье 58418 дууны нэр төрг тавилан Тэгсэн их шиг хамтгийн ахлагч алдан ч юм бэ. Энэ шатны төвчэн дуулагдах дууны дугаар 58 78 дууны нэр дууд нуур. Соёмбор хамтгийн ахлагч Одхон Баяр энэ шатны тэмцээнд дуулагдах дууны дугаар 59 37 дууны нэр хавар болжээ хонгормэй Вырвочи хоббор зурга дууны нэр Монгол ардын дуу ганган хол Go,
дуулагдах дууны дугаар 51 702 дууны нэр өр зүрхний ээж тэмцээн соён хамтгийнхан дуулагдах дууны дугаар шийдвэрлэх төгсгөлийн шатны тэмцээн 58674 дууны нэр зүүдний дагин дуулагдах дууны дугаар 58405 Yeah, quit.
Эн шатны тэмцээнд дуудлага дотооны дугаар 58 400 88 эн шатны тэмцээн хатан хамтын дуулагдах дооны дугаар 58 207 үдээ хүн шиг цагаан тэр хүлэн зүлгээн дагаад зүмбүрлэн бай дорны монголи Дотон сэтгэл дэлгэн ухнаа Миний монголын хоро Морин хори айл хуторо Хоро Морти Эксик хамтгийнхан ядагчийн төлөө нэмэлт тэмцээн дуулагдах дууны дугаар 51-670 дууны нэр Булган Ханга нутаг Эхэрэн элгийн садан төмөн олондоо эгшиг яруу дуугаар инх мэндийн чигэр радио өргөн барьж байгаа нэвтрүүлэг инх дөрөв шатны тэмцээн амжилттай өгдөж өндөрлөө. Ингээд үж буу хотын ихнийг төлөөлж энэ нэвтрүүлгийн ялагч 2013 оны 2-р сар хот хотын газар газрын шилдэгүүдтэй өрсөлдөх тэр багийн нэрийг тодруулахыг хүсэж байна. Төрсөн багийн танилцуулъя.
Атал багийг хайсна өрья. Хадуу алдах шашил дүрэн залуусын илшил дуу хоор дүрэн нэвтрүүлгүүгээр энхүү өндөрлөж Таатандан энэтхөр баяр баясгалан бүгдийн хамт даан бэлэгдэх Тэв Крокны төрлийн дараагийн дугаараар хамт хамтдаа бүгдээрээ уулзлаа. Төр баяртай. Та бүхэндээ зөвхөн залтан гэр солонгос улсын Үүжин буу хотоос хамтдаа байна. Баярлалаа тав бүхэнд.